За, товчор бол хүчил баримтлалынхаа хувьд энэ хуулийн төслийг дэмжиж байгаа. Гэхдээ яг энэ байдлаараа хууль болоод гарахад бас их хүч тодтолтой байгаа шиг харагдаж байна л да. Ингээд зарим заалтуудыг харахад одоо байгаа нэгэн хуулиар бус хуулиудаар өгдөгдсөн эрхүүдийг тэр чигээр нь ингээд дурдаад бичсэн тэр хуулиудаар ахиц гарахгүй байдлууд харагдаад байна. Би жишээ болгоод хэдийг бичсэнээс ганц хуулийг нь харъя. Жишээ нь одоо хүний эрх хамгаалагч нь мэдээлэл авах ирч яах түгээх эрхтэй л гэсэн байна л да. Энэ чи одоо үндсэн хуулиар бид нарт олгогдсон эрх. А гэтэл энэ хуулийн дээр бол жишээ нь тэр төрийн албаны нууцлалын тухай гих мэт дагалтдах хуулиудад тэр боломж болцоогийн нээж өгөхгүйгээр нэгэнт байгаа хуулийн харилцаа юм шиг. Дахиад жишээ нь одоо энэ дээр жагсаал цуглаан хийх эрхийг эрхтэй л гэсэн байна. А гэтэл одоо яг энэ жагсаал цуглаан хийх эрхтэй том ахиц гаргахын тулд жишээ нь жагсаал цуглааныг одоо зөвхөн мэдэгдсэний үндсэн дээр хийдэг ч юм уу. Магадгүй иймэрхүү зүйл гарч ийж энэ хуулийн төсөлд өөр хувь дагалт хуулиуд өөрчлөгдөж энэ хууль чинь өөрөө тийм өөрийнхөө үүргийг биелүүлэх юм шиг. За жишээ нь дараа нь хүний эрхийг хамгаалагч сэтгэл санааны хохирлоо арилгуулах эрхтэй гэж. Гэтэл энэ сэтгэл санааны хохирлыг яаж арилгах юм? Энэ чинь энийг үнэлж тооцчиож нөгөө талд нь шүүхэс шийдвэр гарч ийж сэтгэл санааны хохирлт гэдгийг арилгана. Тэгэхээр энд ингээд нэг юм тунхаглалын шинжтэй маш их олон зүйл залт. Яг энэ чигээрээ гарчвал тийм шинээр хуулийн боломж бололцоо авчираагүй зүйл маш их харагдаж байна л. Гэхдээ энэ дээр нэлээд анхаарч ажилмаар юм шиг л харагдаж байна. А зарчмын хувьд бол дэмжинэ.